Анхны сар хэртэлт одоо болж байна. За 24 сарын 15-ны өдөр бол сарны бүтэн хэртэлт болж байгаа гэж үзэж байгаа. Сар бол жилд 2 удаа, нар мөн 2 удаа ингэж хэртэлдэг. Нар сарны хэртэлтийн хоорондын энэ үеийг коридор үеийг жилдэг. Энэ тухай бид нэр өмнөх мэдээлэлтэй подкастаараа бол оруулчихсан байгаа. За энэ удаагийн сар хэртэлт бол охины ордны 1-р хэртэлт болж байгаа. Гэхдээ мөн бас охин Аслан гийн орд хоёрын удаа зааг дээр болж байгаа болохоор Аслангийн ордонд ч гэсэн хамаатай гэж үзэж байна. Гэхдээ яг энэ үүнтэй адилхан хэртэлт 2006 оны 3 сарын 14-нд болж исэн байна. За тэгэхээр энэ одоо магадгүй эндээс 29 жилийн өмнөх үйл явдлууд яг энэ хэртэлтийн үед тухайн одоо үед ямар нэгэн онцгой хөвтөлөнгийн том өөрчлөлтүүд энэ гарч исэн бол тэр бүх өөрчлөлтүүд бас тодорхой нэгэн төвшөнд өөр төвшөнд бас яг адилхан биш гэхээр арай өөр төвшөнд дахиж татах магадaltaй гэж үздэг. За тэгээд охины ордны 1-р хэрт болж байгаа гэж байгаа учраас энэ талаарх одоо мэдээллүүдийг өмнө оруулсан. Тэгэхээр энэ хэртэлтийн үед юунд анхаарах хэрэгтэй вэ гэхээр энэ үед бол хэртэлтийн үед бол хүмүүс одоо ямар нэгэн муу зурслаас салах, зарим нэгэн одоо орхих, явуулах хэрэгтэй зүйлийг орхиж явуулах ийм хэрэгтэй байдгаа гэж үздэг. Бүгд төсөөллийн бясалгал, лата бясалгал одоо дандаа негатив бүхнийг одоо өөрсдөө салж орхиж явуулах гэсэн төсөөллийн бясалгал хийхээ сайн гэж үздэг. За тэгэхээр рахав гэдэг ойлголт ялангуяа сар хэртэлтийн үед рахав гэдэг ойлголт бол монголчуудад нэлээд эртнээс түгээмэл байсан. Тэгэхээр рахав бол энэ удаад бол засны ордонд кетонд бол охины ордонд ингэж таарч байгаамаа. Тийм учраас охины ордны 1-р гэж яриад байгаа юм.